Энэ тогтоолын төслийн танилцуулга дээр төрийн болон орон нутгийн өмчийн тухай хуулийн 8-1-д улсын хурал төрийн өмчийг орон нутгийн өмч шилжүүлэх тухай шийдвэр гаргана гэж заасан байна. Тэгэхээр улсын хурал нь шийдвэр гарах субъект нь. Энэ оруулж ирсэн төсөл нь бол үршээ ингээд шийдвэр нь гарцсан юм шиг юм байдалтай орж ирж байна. Тэгэхээр яг ямар зарчим баримталж энэ аймагуудад одоо энэ өмчүүдийг хуваарлсан юм бэ? Зарим аймагт нь одоо маш олон зүйл байна. Зарим аймагт нь одоо ганц хоёрхан зүйл байна л та. Энэ ингээд чагсалтыг харахаар. Одоо жишээлх юм бол манай Сэлэнг аймгийн хувьд зам харгуйтай холбогдоогүй, зарим аймгийн сумдаас ч том тосход байна. Хүн болгон төрийн үйлчлэгийг ялангуяа эрүүл мэндийн жишээлбэл үйлчлэгээ бүгдээр авах одоо эрхтэй. Гэтэл тэр эрүүл мэндийн үйлчлэгийг тосхон гэдэг утгаараа багийн статустай. Тэгээд сумын төвөөс 80 км-ийн зайтай замгүй жишээлбэл тосхон байна л та. Тэгээд одоо түргэний машин байхгүй ч гэдэг ийм асуудал байдаг. Гэтэл энэ та бүхний хуваарлсан төслийг харахаар зарим нэг аймгийн одоо соёлын газарч гэдэг юм уу? Бас нэг өөр аймаг сумдын эрүүл мэндийн салбарт нэг зайлшгүй хэрэгтэй газар хуваарлчих болохоор байсан ийм зүйлсүүд харагдчихээн л та. Тэгэхээр яг ямар зарчим баримталж та бүхэн энэ аймагуудад хуваарлсан юм бэ? Яагаад зарим аймаг нь нэг хоёрхан одоо машин ч юм уу хуваарлагдаад зарим нь 10-20 одоо идэх өрөнг машин тоногт хөрөмж хуваарлагдсан байдаг юм бэ? Яг зарчмын надад хэлээд өгөөч гэж асуумаар байна. За энэ ундрын гишүүнээ тавьж байгаа асуулт бол ялангуяа хэмэлтийн хуулийн дагуу төвлөрүүлсэн тээврийн хэрэгслүүдийг одоо орон нутгад хуваарлах асуудалтай холбогдулж одоо тавьж байгаа асуулт гэж би ойлгож байгаа. За ер нь засгийн газрын хурал дээр бол манай эрүүл мэндийн сайт бас санал гаргасан. За энэ дээр бол мэрэгжлийн хяналтаас татан богж байгаатай холбоотуулаад хураагдж байгаа одоо машинуудыг бол эрүүл мэндийн одоо системийн байгууллагуудад төлхөх байрлж өгөөч гэдэг хүсэлт гарсан. За энэ хүсэлтийг бол засгийн газар бол дэмжиж за одоо холбогдох хууль тогтоомжийн хүрээнд шийдвэрлэгсэн. За энэ дээр нэг нюанс хэлэхтэй бол яг тухайн үед бол өвлжилт хүндэрсэн ийм цаг үе байсан. Тийм учраас яг хэрэгцээтэй цаг үед нь энэ одоо тээврийн хэрэгслүүдийг орон нутгад нь одоо хөргөж өгөх ажил бол их чухал юм аа гэсэн. За үүний дагуу бол их хурлын одоо бүрэн эрхийг шийдэх асуудлыг нь бол тоглоолын төслөөр нь ингээд явуулъя. За зүгээр яг гэрээ байгуулад ашиглалтын гэрээ байгуулад энэ одоо машин тэргийн одоо хэрэгцээтэй байгаа газар нь одоо хөргөжих ажлыг цаг алдалгүй одоо хийж яхих зүйтэй гэдэг юм засгийн газрын чиглэл өгсөн. Энэ чиглэлийн дагуу одоо төрийн өмчө болох цотуудын газар холбоотох байгууллагуудаа хамтарч энэ ажлыг зохион байгуулсан. За Сэлэн аймгийн тухайд мэрэгжлийн хяналтын газрын дөрвөн салбар нэгжин нийслэл аймгийн өмчтөд байгаагийн нэг нь Сэлэн аймаг байдаг. Нийслэлийн өмчийн өмчт байгаа нийслэлийн мэрэгжлийн хяналтын газар Баян Улгийн Сэлэнг Төв аймгийн мэрэгжлийн хяналтын газрууд аймагтаа өмчнө байдаг учраас их хурлын тогтоолд Төв аймаг, Сэлэнг аймаг, Баян Улгийн аймгийн хувьд мэрэгжлийн хяналтын газрын эзэмшилд байсан хөрөнгө нь их хурлын тогтоолд орж ирээгүй байгаа. За Сэлэн аймаг дээр бол хоёр автомашиныг орон нутгад шилжүүлэхээр төсөл дээр тусгасан байгаа. Саяын даргын хэлснээр энэ мэрэгжлийн хяналтын газраас орон нутгад хүргэж болох боломжтой хоёр машин нэмэгдэхээр одоо ажлын хэсэг танилцуулахаар санал бэлтгэсэн байгаа. За надад бол яг одоо нөө зарчим ерөөсөө хэлсэнгүй л дээ. Яг ямар зарчмаар та хэд энийг хуваарлсан юм бэ гэд. Тэгэхээр би яг энэ зарчмыг сонсчихъя гэж бодож байна. Зарчмын тухайд гэвэл үзэл баримтлал дээр байгаа гол их хурлын тогтоолд оруулах болсон үл хөдлөх болон хөдлөх хөрөнгийг эхний ээлжинд аймагуудаас нь санал тавьсан. За төрийн байгууллагуудад одоо шинэ байр ашиглалтанд орсноор хуучин байрлагыг авч хүүхд хөгжлийн төв болгоё гэсэн ийм саналууд ирээд хариуцсан байгууллага нь дэмжиж явж байгаа хэд хэдэн үйл хөдлөх хөрөнгүүд байгаа. За эзэмшигч ашиглагч байгууллага нь усгийн байгууллагууд, орон нутгийн өмчт байгаа шугам шүлжээний байгууллагууд байгаа. За эрхэм гишүүний асуусан асуулт нь автомашин дээр одоо төвлөрч хэлсэн болов уу гэж ойлгоод автомашин дээр болоод бид нар байгаа автомашинуудыг байгаа газарт нь өгөхийг зорьсон.
Сэлэнг аймаг дээр одоо ч мэрэгжлийн хяналтын газрын Сэлэнг аймаг дээр өгөхөр одоо чагсаалтанд оруулж байгаа машин гэхэд Орхон аймгийн мэрэгжлийн хяналтын машинуудыг Сэлэнг аймаг руу шилжүүлэхээр тавьсан байх жишээтэй. Тэгэхээр байга байга нутаг дэвсгэрийн нэгжийн харьяалалаар аймгийн өмчөд шилжиж байгаа нэгдүгээр хоёрдугаар ер нь бол автомашинуудыг тэргүүн ээлжинд эрүүл мэндийн байгууллагуудад шилжүүлэх гэсэн за мөн үйлчлэлт хүндэрч байгаа засаг даргын таван газруудад шилжүүлж байгаа. За энэ жишээлбэл Өмнө Говь аймгийн соёл урлагийн газар өвлжилт хүндрээд соёл урлагийн газарт нь машин өгөх нь өөр нэг сум аймгийн эрүүл мэндийн газар өгөхөөс илүү чухал юм уу? Яг энэ одоо ямар зарчмаар энэ сумдад хуваарлсан юм бэ гэдэг чинь ер нь бол жоохон тийм субъектив шин чанартай шудраг бус. За зарим нэг засгийн газрын гишүүнээр ажиллаж байгаа энэ хүмүүсийн тойрог руу чиглэсэн шинж маягтай харагдчихийна. Тэгэхээр Монгол улсын энэ 21 аймагт амьдарч байгаа арт иргэдийг та нар ингэж алгчилж үзэж болохгүй. Яг зарчмаа тохирол тэрнийхэн дагуу энэ одоо ялангуяа энэ машинуудыг би хэлж байна. Шилжүүлэх ёстой гэж За соёл урлагийн газарт болон эрүүл мэндийн газар, хөдөөчхөн газар, боловсролын газар энд нэр дурдсан байгууллага ялангуяа Өмнө Говийн соёл урлагийн газарт автомашин шилжүүлээгүй. Энэ автомашин шилжиж байгаа тохиолдолд бид нар бүгд автомашиныг нэрээр нь хиний дансанд бүртгэлтэйгээр нь хинд очиж байгааг нь бүгдийг бичсэн байгаа. Тэгэхээр соёл урлагийн газарт бол автомашин шилжүүлээгүй. За төсөл дотор бол яг таван газар нь таван газарт эрүүл мэндийн газар гэж биччихсэн ийм машинууд нь засгийн газраас чиглэл өгснөө дагуу эрүүл мэндийн газар болон засаг даргын таван газарт шилжүүлж байгаа машинууд байгаа. За орон нутгийн өмчийн газар гэж зарим нэг аймагт бичсэн машинууд нь яг аль сумдаа хэрэгцээтэй байгааг өөрсдөө судалж агаад өгё. Зарим нэг сумд нь өөрөө сумын эрүүл мэндийн төв дээр машин авсан байна гэсэн ийм асуудал ярьсан учраас бид нар өмчийн газар гэж тавьсан байгаа. Өөрийнх нь албан хэрэгцээнд биш очоод тэндээ хэрэгцээтэй газар шилжүүлээ гэдэг. А түүнээс бусад төсвийн байгууллагууд дээр бол дандаа ширээ сандал, усын байсагч хэрэгжилжсэн хөрөнгүүд байгаа.